За энэ яригдж байгаа одоо засгийн газараас гарч байгаа 7 чиглэлийн бодлого. За тэгээд авчирүүлж байгаа 5.1 их 80 төгрөгийн хүрээнд тодорхой хэмжээний одоо дэмжлэгүүд мөн нийгмийн даатгалын шимтгэлийн хөнгөлтүүд хамрагдаж байна. Тэгэхээр Хөрлөлтөр сайдын одоо сүүлийн хэдэн өдрийн тайлбарлаж байгаа тайлбараас харахад Монгол улсад маань нийгмийн даатгал төлөгч одоо иргэд 910 мянган байдгийн байна гэж ойлгогдож байгаа. За тэгээ энээсээ одоо төрийн албан хаагч уу төрийн өмчлөлт аж ахуйн нэгжид ажиллаж байгаа иргэдээ одоо тусна тоог нь гаргахтаа зэрэг 640 мянган одоо аж ахуйн нэгж үйлдвэрлэлд ажиллаж байгаа иргэд байна гэж ойлгогдож байна. Тэгэхээр бид нар энэний гадуур нөгөө хуваарай хөдөлмөр эрхэлдэг одоо тэр жолооч нар ойдл засвар захиалгын ажилтнууд үйлчлэгээний ажилтныхан хуваарай хүнс үйлдвэрлэгч нар маань бас нийгмийн даатгалд орлогын албан татвар төлдөг юм байна. За эдгээрийн судалгаа бол хэр хийгдсэн бол эдгээрт маань одоо энэ бидний өгөх гээд байгаа дэмжлэг нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөх мөн одоо энэ ажлын байраа хадгалсны төлөөх 200 сая төгрөгийн дэмжлэг өнөөгийн байдлаар байхгүй байгаа. Тэгэхээр эднэрийн судалгаа хэрвээ нь ер нь хичнээн мянган хүн ингэж хуваарай хөдөлмөр эрхэлж байна. Эднэрийн маань хитэн одоо нийгмийн даатгалын шимтгэлээ төлдөг юм бол орлогын албан дотор төлдөг юм бол одоо иргэнийхээ үүргийг хэр биелүүлдэг одоо иргэд байгаа юм болоо гэсэн судалгаа маны сангийн яамд байна уу юу. За дараагийнх нь энэ хүнсний аюулгүй байдлын асуудал их олон жил яригдж байгаа асуудал. Бид нар энийг их олон жил ярьсан бэлээ өнгөрсөн одоо 27-8 жилийн турш бид нар одоо бас ярьж исэн. Өнөөдөр бол энийг хэрэгжүүлэх цаг нь болсон. Олон гишүүд ярьж байна. Манай Тэрштаг гишүүн одоо мэрэгжлийн хүн бас энэ хүнсний одоо үйлдвэрлэлийн талаар их ярьж байна. Бид нар 21 аймагт одоо саяхан бүх 21 аймагт сүүц цагаан эдэ босруулах үйлдвэрлэлтэй байсан юм бэл. Тэгтэл өнөөдөр энийгээ сэргээх гэж одоо хүнсүүдээ яж хуу ямаа мань одоо бодлого гараал байдаг сэрэгцэн одоо жигтгэн одоо ажиллаж байгаа үйлдвэр байна уу юу. Бид нар өнөөдөр гурил будаа одоо гурилаа амун жимс жимсгэнэ. За төмс хүнсний ногоогоо эх орноо бүрэн хангах юм боломж байна гэж харж байна. Сүүлийн хэдэн жил одоо энэ тариаланчд маань одоо их санаачлаг гаргаж байна. Сүүлийн үед бүр тэр байтга алюминий мод, нарийн ногоо гүзээлцгэн, нарийн ногоо навч хүртэл одоо Монголд өвлийн теплиц өрөөд иргэд маань байгуулж байна, хийж байна. Тэгэхээр энэ дээр хүнс хөдөө аж ахуйн яам маань бодлого гаргаад энэ импортынхаа татвар дээр бүр одоо тэр олон улсын конвенцаас гадна энэ цаг үеийн байдал, энэ коронавирусын аюулаас үүссэн хүнсний аюулгүй байдлаа хамгаалахын үүднээс татваруудын бодлогоор бас энэ эх орныхоо үйлдвэрлэлийг хамгаалж нөгөө талдаа дэмжмээр байгаа. За гадаадын Америкийн одоо бусад улсын одоо жижиг дунд үйлдвэрийн одоо дэмжлэгүүд бас нэлээд орж ирж байгаа юм байна энэ жил. Тэгэхээр энэ дэмжлэгүүдийг ялангуяа энэ эх орондоо хүнс үйлдвэрлэхэд импортоос хараа цус байхад импортоор авдаг бүтээгдэхүүнийг одоо болжгүй авахгүй байлах бүр одоо энэ бодлогыг хатуу баримтлая. Юу нэг ямарваа нэг юм болоход одоо бид нар 3 сарын нөөцтэй гэж бид нар ойлгогдож байгаа. Одоо энэ хүнсний ногоо импортын баран дээр. А тэгэхээр бид нар энэ жишээлбэл алюмиг одоо өөртөө тариад хэрэглэж юм боломж байгаа нь сүүлийн үеийн одоо ард иргэдийн судалгаануудаас их харагдаад байна. За дараагийн нэг асуудал бол ажлын байр гэдэг бол их чухал үзүүлэлтэй. Монгол улсад баялаг бүтээгчид өнөөдөр маш их чухал байна. Одоо 3.3 сая хүнд маань өнөөдөр харахад бол одоо наазах нэг 640 мянган хүн л одоо яг энэ баялаг бүтээгч нар байна гэж ойлгохдохоор байна. А тэгэхэд ажлын байр бий болгодог. Ажлын байртай байгаа иргэдийг нийгэм одоо төр бодлогоороо нин төрүүн дэмждэгэн шүү гэдэг энэ үйл ажиллагаа айгуу чухал байна. Яагаад гэвэл эх орондоо ажил хөдөлмөр эрхлэх, ажлын байртай байх, ажил олгох нь хамгийн чухал асуудал болоод байна өнөөдөр Монгол улсад. Тэгээд ажил олгогч, ажил хөдөлмөр эрхлэгч иргэд маань хамгийн түрүүнд орон сууцныхаа хөнгөлтийг авч яадаг. Дэмжлэгээ За Хөрлөлтөр сайд тавчгаа хариулъя. За гарамжоо гүшүүнтэй бол санал нэг байна. Татвараа төлөөд нийгмийн даатгалын шимтгэлээ төлөөд хичээгээд чармааж байгаа. Тэгээд нийгмийн өмнө хүлээсэн хариуцлагаа биелүүлээд явж байгаа. Энэ хүн бүх хүн бол эргэл тэр улсын төсвөөс эргэж одоо ийм хүнд үйд нь тодорхой хэмжээгээр дэмжлэг үзүүлж явдаг зарчим бол би хамгийн зөв бөгөөд шударга гэж үзэж байна. Тийм учраас одоо би гарамжаа өвшөний сүүлийн хэлсэн хэсэгтээ бол 100% санал нэг байгаа. Яг энэ агуулгаараа бид нар энэ эдийн засгийг дэмжих эрчимжүүлэх чиглэлээр энэ тогтоолол боловсруулсан та бүгд агуулгаар нь сайн үзэх юм бол. За сайн дураараа нийгмийн даатгалын шимтгэл төлдөг одоо иргэд бол 186 мянга байдаг.
Тэгэхээр бид нар одоо энэ эдгэр хүмүүсүүдийн одоо яг өнөөдрийн нөхцөл байдалд бол бүгднийх нь нийгмийн даатгалын шимтгэлийг нь төр өмнөөс нь төлөө гэдэг ийм шийдвэр одоо гаргаж ирж байгаа. Энэ бас нилээд их хэмжээний хөрөнгө мөнгө байгаа. Тэгэхээр бас энэ хүнд үед сайн дураараа хөдөлмөр хийгээд чичээгээ чармаагаад явж байгаа хүмүүсүүд бас тодорхой хэмжээний дэмжлэг болно гэж үзэж байгаа. За, альднууд гэшүү. Асуултаа асууя.